Шлиманийг яагаад ингэж шүүмжлээд идэв гэхлээр Шлиман нөгөө Трой хотын домгийг европчуудыг хэдэн мянган жил тэр домгоор хүмүүжүүлсэн биз. Тэгээ тэрийг л олон ерөөсөн энэ Троиг л олох хэрэгтэй гэл. Ингэж очингуутаа нөгөөдөг чинь аваачаад нөгөө юу одоо юу гэх юм олдворын үед нефть ухаад 7А гэдэг тэр үеийг гаргаад ирсэн байхгүй. Тэгээ нефть ухаад гэхээр манай үзэгчид ойлгохгүй байх. Одоо ойлгуулахын тулд одоо Эрдэнэзувгийн дор чинь хар хорины нөгөө Өөдэй хааны 64 багант ордны суур байгаа шүү дээ. Тэгээ хоёулаа тэрийг малтаж гаргахын тулд Эрдэнэзувг мурааж байгаад нөгөө ордныг малтаж байгаатай адилхан юм болж.